Сайн миний хүн юу хийж байгаа вэ? Дасглаа гэж байна. Өө мундаг штэ миний хүү. За. Секцэндээ явж байгаа юм миний хүн. Явахгүй. Яагаад? Хичээлд манд явах гингүүт юу 7-оос дээш ингээ орно гэдэг. Оо за. За яг хөө миний хүү чинь тэгтээ 100 зөндөөх тоглолдог тий? Юу дуртай байли миний хүү чинь? Сакс. Тий, сакс зөндөө тоглолдог штеп миний хүү. За. За хоёлоо одоо үлгэрийн уншнаа. За орондоо ороо цаахан тий. Үлгэрийн юм юм. Миний хүү жоохон өндөгөө суучих. За тэгчих. За тэгчих. Хүн шат сайхан амрый тий. Өөр миний хүч өнөөдөр юу хийсэн бэ? Хичээлд яваад багш нь юу гэж юм? Миний хүг. Сайн сурсан гэсэн. Оо ямар мундаг юм тий шт. Миний хүч. Сургалтандаа сайн хөшөө миний хүч. Улам сайн сураараа заа юу. Яагаад имийн ингээ өдөр болго үлгэр уншиж өгöd гэдэг юм бэ гэхээр вэ штэ. Одоо үлгэр уншаад байхад чинь та нарын сайхан толгойн сэргэн сэтгэн бодох ур чадвартай болно. Юмыг төсөөлөн ургуулan бодох чадамжтай, тийм сайхан уран сэтгэмжтэй болно. Тийм учраас үлгэр уншиж өгдөгөө, тийм ээ? Тийм. За өнөөдөр имийн Ахтуу 3 гэсэн үлгэр ярьж өгье. Эртээ өрөдийн цагт ахтуу 3 өнчин хүүхэд байжээ. Айл хэсэд юм гуйж аж төрн амьдардаг байсан байна. Нэг өдөр айлаас юм гуйсан чинь хоньны 6 хүз өгчээ. Бас нэг айлаас юм гуйсан чинь аяга будаа өгчээ. Ахтуу 3 хээр тал руу 6 хүзүү аяга будаагаан аваад явсан байна. Тэгээд хүзүү будаа хоёроороо хоол хийхээр шийдэж нэг айлын нутаг дээрээс тогооны тал ширм олоод өндөр уулын энгэр өд явж очлоо. Хоол хийж идэхээр болж хүний баг нь хөдөлдөг, шувууны баг нь жирэгдэг юм. Хоёр ахын сууж байя. Миний дүү аргал хоргол түүгээд ир. Гэд баг дүүгэн явуулжээ. Явчихсан хойгуур нь хүзүүгэн чанаад нэгийн дүүдээ тавиад тавын хоёулаа хуваагаад идэж гин. Дүү нь аргал түүгээд ирлээ. Ах нь хэлсэн нь. Таван хүзүүтэй хонь юм аа. Хоёр ах нь ахаараа хоёр хүзүүг нийтлээ. Дүүдээ нэг хүзүүг нь тавилаа гэж гинэ. Дүүн ганц хүзүүгээ мөлжүүд шүлэнд нь будаагаан хийгээд буцалгаж байсан чинь өнөөх хагархай ширмийн хаграад асгачхаж гинэ. Тэгээд дүүн хэлж гинэ. Одоо гуруулаан гурван тишээ явъя. Ахтуу гуруулаан аман хүзүү зургуулаасан. Амны хишиг дутхад бас нэг нь алга байдаг байжээ. Шүлэнд нь аяг будаа хийгээд уух гэсэн чинь тогоо хаграад үнсэн бунд ам болж бас байдаггүй боллоо. Ингэхлээр гуруулаан харангатаж өгөх нэ. Барьж байгаа гурван модоо энэ тэнд хатгаад гурван тишээ явъя л та. Гурван жил болоод энэ модон эргэж үзье. Сайн сайхан өнгөтэй байвал амьд байна гэж бодъё. Ойчиж гэмтсэн байвал үхэжээ гэж бодъё гэж хэлжээ. Тэгээд гуруулаан гурван тишэн явсан байна. Тэгж явсаар байтал хамгийн баг дүүн нэг газар очоод хаан болоод сууж гинэ. Дундх нь айлд зарагдан зарцлагдж өөрийн гисэн гэргүй дүнгэн данган шар наран бор хоногийг өнгөрүүлэн явж байжээ. Их ах нь энэ тэнд явж байгаад турж өгсөн байжээ. Нэг өдөр дундх ах нь нөгөө гурван модоо үзье гэж бодоод явжээ. Явсаар байгаад өнөө гурван модон дээрээ очиж гин. Тэгсэн чинь хамгийн баг дүүгийн мод их сайхан ургасан байна гин шүү. Их ахын мод хугарч унаад хуу хайрсан байна. Өөрийн мод муухан өнггүй байж гинэ. Тэгээд буцаж байгаад
ер нь их ах минь өнгөрсөн юм шиг байна. Дүү минь амьд байгаа юм бэ. Дүүгэн сургалж чадвал уулзъя гэж бодоод явжээ. Баруун урд хязгаарт очиод сургалж гинэ. Тэгсэн нэг хүн манай хаан гурван өнчин хүүхдийн нийгэм гинлээ. Амьдрч чадхан байгаад гурван тишээ гарсан гэж ярьдгийм гинлээ. Ээж ярьч гин. Ах нь тэр мөн байж магад гэж бодоод тэр хаантай уулзах гэж очижээ. Гэтэл үүднийх нь харуул оруулахгүйсэн байна. Тэгээд 3-4 хонжээ. Тэгэхээр ах нь нэг өдөр хааны нярвт хаандан урдын бэрх цагт өндөр уулын өвөрт ах дүү гурвуулан байхад аман хүзүү тав байж үлээ гэж хэлж өгөөч гэж гуйсан байна. Нярв хаанд очоод нэг хүн тэгж хэлүүлж байна гэж хэлжээ. Хаан бодож байгаад тэр хүнийг оруулаад ир гэжээ. Ингээд ах дүү хоёр уулзаад амар сайхандан жаргасан байжээ. За тэгэхээр энэ ах дүү гурваар юу харуулж байна минийх ойлгосноо? Тэгэхээр ах бас шунал. Хоёр ах нь тэгээд яасан бэ? Дүүгээ аргалд явуулчаа тэр хоёр нь бас юу яасан бэ шүү дээ тий. Хоцорсон. Илүү хоол идээд дүүдээ болохоор баг хоол ин тавиад тэр нь яасан байх нь уу? Хүн чанарыг харуулж шүү дээ тий. Тэгээд дүүгээ хуураад заллиад гэтэл дүү нь яасан? Хамгийн сүлд дүү нь ухаантай ажилсаг болохоор хамгийн их ялтыг байгуулж том хаан болсон байна тий. Тэгээд аргагүй ихэнд одоо дүүгээ хайгаад ирээд явсаар агаад олоод устал дүү нь одоо сайхан том хаан болсон баяжсан байсан байна. Тэгээд том ах нь бол энэ хорвадэр байхгүйсэн байна. Тэгэхээр хүн бол хичээх юм бол ингээд амьдрал бол ингээд эргэж ирнэ гэсэн утгыг харуулсан байх нь шүү дээ тий. Тийм. За ингээд нэг онцох талах чи юм энэ төхөө. Тэгээ. Хэрмэн дээр хөвтөлөө. Хэрмэн дээр хөвтөлөө. Хэрмэн дээр хөвтөлөө. Хүний нүрэн дээр байдаг юм да. Юу байх нь? Нүдний ойролцоо юу гэдэг вэ? Нүдний дээдл. Хөмсг. Аа, тий хөмсг. Хэрмэн дээр хөвтэй луу гэхээр хөмсгийг луугаар төсөөлсөн байх нь шүү дээ. За, өнөөдөр ингээд хичээлээ хийцэн үү миний хүн? Хийцэн. Оо, сайн байна. Багш нь аль хэр даалгавар өгсөн юм? Баг. За, ингээд хичээлээ хийсэн бол өнөөдөр ингээд сайхан амрыг да хоёулаа. Маргааш хичээлтэй юм чи ихтгэн шиг амарч унтээ тийм ээ. За минийх хөө. Сайхан юу ячих. Ошоогоо болоод. За тийм ячих. За минийх хөө сайхан амраарэ. Сайхан амраарэ.